Шин хамт ажиллагааны байгууллага яг ямар зорилготой байгуулагуу гэж. Тэгэхээр энэ байгууллага эхлээд маш сайн тодорхойлж ойлгох хэрэгтэй. Алс ирээдүйн яах юм? Хитэн зорилго нь юу байгаа юм? Зөвөр өнөөдрийн байдлаар яг ингээд дүрм юугийн харахад тул шин хамт ажиллагааны байгууллага бол цэрэг улс төрийн хэвсэл бол биш гэдгээ зарлцсан. Анхны гарч ирсэн одоо зорилт нь бол терроризмтай тэмцэх тийм ээ. Тодорхой зүйлүүдтэй 3-4 зүйлийг зааж гарч ирсэн. Энэ зүйлүүд нь бол манай улсад нэг тийм одоо тулгымцаа асуудал бол биш. Зүгээр сөүлэн үед хөгжиж байгаа байдлыг харахад бол нэлээ бүс нутгийн интегралчлалын хамгийн том байгууллага болж тодорч гарч ийн л дээ. Ялангуяа Пакистан энтхэг улсууд илссэнтэй холбоотойгоор бол яг цэргийн хэвсэл биш юмаа гэдэг нь бол тодорхой болж байгаа. Нэгсний бүс энэ одоо хамт ажиллагааны байгууллага дотор орсон орнуудыг арах юм бол нэг цэргийн хэвсэл байхааргүй орнууд нэгдэж штэ. Зүгээр ерөнхийдөө бол энэ асуудал бол парламент дээр өмнөг яригдаад ботсон. Тодорхой хэмжээнд судлах хэрэгтэй байна гэдэг. Тэр хүрээнд бол бүлэг дээр, банкны хорон дээр бид нар бас холбогдох мэрэгжлийн хүсээ авчирч дуу хоолойг сонсч байсан. Тийм учраас бол энэ Шанхай хамт ажиллагааны байгууллага гэдэг энэ байгууллага энэ Аз, Европын, Евразийн энэ бүсэд байгаа том интеграцлалт бид нар хэрхэн амрагдах юм? Одоогийн байгаа ажиглагчийнхаа төвчнөөс оролцоод явах юм уу? Эсвэл жинхэнэ гишүүнээр хилсээд гишүүнчлэлийнхаа хүрээнд оролцоод явах уу гэдэг асуудал дээр бол бид нар шийдэл гаргах бах. Гэтэ яг өнөөдөр марааштай тулгымцаа асуудал биш байх гэж харж.